Сайн бацгаана үзэгчдээ амралтын өдрийн мэндийг хүргэе. Баазар нэвтрүүлэг улирлын хамгийн сүүлийн дугаараа буюу энэ улирлын 26 дахь дугаараа хүрэхэд бэлэн боллоо. Үүнээс хойш бид үргэлж плей-оффын тухай ярилцах болно. За өнөөдөр бол онцгой өдөр. Яагаад онцгой өдөр вэ гэхээр плей-офф эхэлж байгаа учраас биш. Стефен Куритэй уулзаж ярилцсан Монголын анхны сэтгүүлч манай Нямбагийн маань төрсөн өдөр юм байгаамаа. За төрсөн өдрийн мэнд хүргэе. Баяр хүргэе. За гараад гой тэмдэглэцгээе. За тэгээд өнөөдөр маш олон сэдвүүд байна. Маш сонирхолтой сэдвүүд бас байна. Тэгээд өрнөд доорнод бүсэн плей-ины тоглолтууд өнөөдөр өглөө албан ёсоор дуслаа. Тэгээд Memphis Grizzlies баг Golden State Warriors-ийн талбай зочилсон. Тэдний хинэн Rockets-тэй тоглох вэ гэдэг чухал хариуцлагатай тоглолтыг хийсэн байгаа. Rockets. Би өнөглөх тань. Тий. За тэгээд юу боловдоо Jimmy Butler-ыг плей-оффын Jimmy гэж нэрлэдэг нь зүгээр ч нэг хоч биш гэдгийг нотлцсон тоглолт болчихё гэж харж байна. Та гурав энийг 40 оноо. Ер нь 38 байна. Эхний 3 үе бол ерөөсөө Jimmy-гийн дуран дээр явсан шүү дээ тоглолт. Тэр чигтээ. Гэтэ яг нэг яагаад гэдгийг би ингээ бодож үзсэн. Яагаад ингэ туршлагатай тоглогчдын дээр лаг тоглогчдын дээр плей-офф удирдал ингээ нэг таарж байгаад плей-оффт ч юм уу нэг тоглож шийдээд идэв. Тэг би Богийн ахаар яг сайн санаад байна л да хамгийн өрн жишээ. Эпс тоглож байхдаа 2 жилийн өмнө лөө 22 онд плей-оффт орчод Богийн ах ихний тоглолтыг цуурлын тоглолтыг авч гарч ирсэн. Тэг удирдал бол Богийн ахныг тэр талбай дахь олонд гарав. Тэгэхээр Богийн ах яадын таанар шиг туршлагатай тоглогчдын плей-оффт арай өөр төвлөрөлтөй бэлдээд ороод ирд юм уу? Тий, өөр л доо. Чж байгаа шүү дээ. Тэгээд сүүлд яг уу бас нэг дасгалжуулагчийн ялгаа гарч илээ л дээ. Яг сүүлийн мөчтөд. Туршлагын ялгаа. яг үнэ. Яг дасгалжуулагчийн ялгаа гарч байгаа. Шинэ руки дасгалжуулагч тэгэл яг энэ шийдэр гаргах. Яг тийм нөхцөл байдал өмнө орж үзээгүй байсан байгаа байхгүй юу? Яг момент руу ороод ирж Ороод ирж байгаа тий. Их чи стикер чин яста 7 болгоцсон. Өөрөөс тоглогч байхдаа ийм имийг зөндөө туулсан юм чинь тэгээд яг нэг юм ганц тоглолт нэр. Одоо хүмүүс ярдэмдээ хамгийн одоо худалдаж авч болохгүй зүйл бол туршлага. Одоо тамирчдыг скил сет гэж ярих юм бол явж байгаад яг хур чадвараа ингээд шидэлтэй ч юм уу залтаа сайжруулж болон залуу тоглогч төрөлхийн тийм амар хүнч байж. Тэр experience туршлага гэдэг юм бол цаг хугацаа туулж ижил болж байгаа. Заавал туулж иж авдаг юм. Тэгэхээр миний зүгээр Хьюстон тандр жоох итгэхгүй байгаа энэ дээр бас. Энийг л ойлгох гал бүтэн үлрэл явуулаа. Гэхдээ юу ч болно. Боломж бол байгаа шүү дээ. Давуу тал нь талбайн давуу тал Хьюстон юу хоёртой. Гэхдээ туршлага гэдэг зүйл яг эцсийн мөчөд одоо жишээ нь сая Memphis юу хоёрын тоглолт ч юм уу те. Эсвэл Jimmy Butler-ийн одоо ингэж 38 оноо авч ингэж одоо энэ тоглолт бол одоо плей-офф өргөжлөө шүү дээ Jimmy Butler. Ингээд яваал юм. Хамтдаа 75 оноо авсан. Энэ бол рекорд болсон. 18 оны 12 сарын 23-наас хойш тухайн үед Durant Steph 2, Durant 35, Steph 40 байлгүй эсвэл Steph 40, Durant 35 оноо авч ирсэн юм билээ. Багийнхаа рекорд Тийм. Тэрнээс хойш ингээ нэг багийн хоёр тоглогч яг хамтдаа 35-аас дээш оноог нэг тоглолт нь үйлээ авч байгаа. Warriors-ийн тохиолдол бол дооч 18 гэдэг чинь 7 жилийн өмнө тохиолдож ирсэн байна шүү дээ. Энэ бол тэгээд яг Богийн ах хэлдгээр энэ плей-оффын туршил явна энэ хоёр стат бол. Тэгээд нөгөө бусад тойрон хөрөлж байгаа тоглогчдын ганц нэг шийдвэр гаргалтууд буруудах зөвдөгтөр л ерөөсө тоглолтын момент эргэх, оноо тасрах, салах, барих тийм шийдэгдэнэ. Леброн ярьдэн штэ. Манайх баабал давраг авахд би Рондотой байсандаа хамгийн их баярлдаг. Рондо бол хизээч миний амьдралаа тоглосон хамгийн сагсан мөнгөний шийдвэр сайн гаргадаг IQ-тай тоглогч. Рондо өмнө авраг аваад үтсэн, Бостонд дандаа гарааны олбогч байсан. Тэр одуудыг тоглуулаад сурцсан хүн байгаа байхгүй юу? бусад ажлыг хийж байгаа. Бусад ажлыг хийдэг. Бусад ажил гэж их юм байна. Тэгээ 2-7 хоногийн өмнө цөмөр ярьжсэн шүү дээ. Golden State Warriors ер нь зөөлөн борц гэдгээд байна. Rockets-тэй таархаа үзээд байгаа юм шүү гэсэн. Тэгээд ямар ч тач тэд Rockets-тэй таархаар албан ёсоор боллоо. Тэгээд тэд улиралд яаж тоглосон бэ гэдгийг бүгдээ хамтдаа харцгаая. Энэ цуврал дээр тэгээд Warriors-ыг фаворит багаар Houston-ыг underdog багаар нэрлээд байна лээ. Бид нар биш шүү дээ. Тий. Гадныхан маань. Цаач нь тий. Лаг мэддэг хүмүүс маань. Тэгээд за улиралд 2-оор гарсан багийг ингэж үнэлж байгаа шалтгааныг туршлагаас гадна өөрөөр юу гэж харж байна? Одоо Warriors-ийн хувьд 4-р үед 3-р үед ер нь жоохон сууж байгаа тал ер нь ажиглагдаагүй юу? Нас бас чухал биш юм. Ийм заяа. Ийм Чухал. Чамд Rockets Steph-тэй ур чадвар карьерийн ч юм уу туршлагаар нэг тийм энэ тэмцээнд тоглож харагдаж байна уу? Jimmy-тэй ч юм уу? Draymond Green-тэй ч юм уу? Яг хөө хэцүү. Нөгөө талд нь MVP байна, плей-оффын Jimmy байна, шилдэг хамгаалалтын тоглогчийн шагналтай хүн байна, найруулга хийж чадна, шидэж чадна, бүх цаг үед яригддаг хүмүүс шүү дээ. Stephen тэр бол Энэ багийн арай зөрүүтэй харагдана л та. за эхний тоглолтыг стоцвол түүнээс хойш бүх тоглолтууд зөрөөсөн хамгаалтанд ор өрнөсөн байгаа байхгүй.
100 оноонд хүрсэн тохиолдол байхгүй. Ховорхон. Одоо аль нэг нь л хүрсэн байж жишээ нь одоо энд 5 тоглолцсон байгаа байхгүй. Одоо энэ чинь энэ үлрэлт бол хоорондоо хамгийн олон тоглосон багууд гэсэн үг. Нэг нь плей-ин юунд таарсан? NBA Cup-д таарсан. Ингүүт 3-2-оор яг Warriors илүү байгаа. Яг үлрэлийн тоглолтын хүрээнд авч үзэх юм бол энэ бол 3-1-ээр Warriors илүүрсэн гэсэн үг. Гэтэ нэг юм байдаг. Заавал туршлага ялна гэсэн юм бас байхгүй. Миний мэдгээр Монголын сагсанд Shooting Sharks гэдэг баг нэг үлрэл амар онцгой байж байгаа. Тэр жилдээ мөнгөн медаль авдаг байхгүй юу? Тэр юунд яад юм боог. Тэр тэгэл тохиолдол шүү дээ. Тохиолдол. Тэр нь ховор шүү дээ. Ховор. Баг болцсон залуучууд ихтэй бас аюултай тий. Одоо жишээ Хьюстон бол аюултай баг. Аюултай баг мөн. Тэгэхээр юу гэхэд нэхлээр Хьюстондоос хожих боломж бол ер нь бол байгаа. Байгаа. Тийм. Бид Хьюстон дээр би бол Альперийн шингүүнийг энэ цувралд золиос болох нь уу, давуу тал үүсгэх нь үү гэдэг дээрээс л энэ цуврал шийдэгдэх болов гэж бодож байна. Стикер шингүүнийг л ер нь олцолж авч байгаа баг. Жижиг давталтай гэсэн. Шингүүний тэр хөлийн хуурд хөдөлгөөнөөс шалтгаалсан Warriors жижиг үүдээс нь тоглоод цэвэр төвийн тоглогчгүй тоглоод за магадгүй бүр Quintin Post-тойгоо тоглосон ч болох байх. Шиддэг тоглогч учраас. Quintin Post доороо том биетэй хамгаалахад гайгүй. Өөрөө давтгоон дээр шидчихтэй. Тэгэхээр Quintin Post-тойгоо тоглосон ч болохоор юм чинь шингүүнийг ер нь нэлээд олцолж тоглох болов гэж. Ер нь тийх баг. Босд нь бол сул тал болох тоглогч яг үүндээ хамгаалалт тал дээр бол байхгүй шүү дээ Хьюстонд. Яг үнэ. Одоо тэгээ Steven Adams орж ирнэ үстэй. Гэхдээ ер нь аль нь илүү юм бэ? Сэлгээ баг Rockets л. Rockets Хьюстон хамаагүй л дээ. Хьюстных илүүлтэй. Гэтэ дасгалжуулагчдын туршлагаар бас Golden State арай илүү те. Оддын туршлагаар одууд байна. Нэгдүгээр зэрэглэлийн гэж ярих одууд нь Warriors-ийн талд. За тэгээд туршлага Warriors-ийн талд дасгалжуулагч Warriors-ийн талд байгаа даа. Сэлгээ Warriors-ийн талд те. Тэнгүүд Сэлгээ Хьюстон. Сэлгээ Хьюстон. Сэлгээ хамгаалалт хоёр Хьюстны талд байгаа даа. Бас нас хурд. Тийм. За нас залуу нас хурд ирч хүчтэй. Гэтэ бас нэг Хьюстоныг нэг талааснаар бол 82 тоглолттой ийм урт үлрэлт хүснэгтийн 3 дээр байна гэдэг чинь зүгээр нэг багийн хийж чадах. 2 дээр байна гэдэг тийм. Зүгээр нэг баг хийж чадах юм биш л те. Ялангуяа өрөнд бүсд шүү дээ. Тэгэхээр энэ зураг тийм амархан зураг бол аль аль багт нь биш. Хожил хаашаач шийдэгдсэн хамаагүй. Зүгээр сая бид нар давуу тал болон сул талуудын л ярьж байгаа тий. Тэгээ үзэгчд өөр өөрсдийнхөө бас тамгаа дэвшүүлж болно шүү дээ. Тэгээ Хьюстон нэг сул талаа тоглолтын төгсгөл ихтэй юм уу гэдэг. Тий. Jalen Green жоохон доктортой биш байх гэдэг. Орон гарan байгаа. Wamlet бас найдваргүй байгаа. Wamlet таг байгаа шүү дээ. Аврагуус нь Wamlet байгаа тий. За залуучууд Brooks бол одоо хийдгэл хин хаас тоглолттой. Draymond Amen Thompson. Amen Thompson бол сайн тоглоно ойлгомжтой. Гол нь яг энэ хоёр багч ингээд тоглолт явж байгаа сүүлийн нэг 5 метр ойрхон ороод ирнэ. Ер нь бол ойлгомжтой. Их их тоглолтод их баг. Тэгээ ойрхон ороод ирэхэд чинь Steph Jimmy хоёрын шийдвэр гаргалт, Wamlet Jalen Green хоёрын шийдвэр гаргалтын дээр л ялгаа гарна л да юм. За тэгээ Brooks, Draymond Green хоёр хитэн ч удаа энэ цувралд муудалцаг бол өстой тааварчгүй. Хин төрүүлж талбайгаас олон хөөгдгөөл гэдэг юм болно тэр. Өрөндийн Detroit-ны York шиг л юм болсон. За ингээд дараагийн сэдв рүүгээ орцгоё. Dallas Mavericks баг Sacramento Kings-тэй плей-ин эхний тоглолтоо хийлээ. Malik Monk маш том орон зай байсны бас нэг нотлохоонд болцсон тоглолт юм болов гэж харсан да. Dallas тэгээд үнэхээр нуруулаг хүрэлцэнтэй тоглосон. Энэ бол Sacramento-г гутмаар тоглолт. Бас менежер халтсан да. Тэгээ энэний араас яг тэр өрөөнөө шууд халтсан шүү дээ. Араа цагийн дараа. Өөр эзэн угаас үзэн сууж исэн. Үгүй тэр эзэн ч гэж эзэн тэгээ. Үгүй энэ багт ер нь анханасаа л энэ Дерос Давин хоёрыг фейлдчихэд байх. Чикагод фейлдсэн хоёрыг аваад ирж байгаа байхгүй юу? Өөр яг нэг нь авалтаа тий. Өөр газар болоогүй юмыг манад болно гэж яаж бодсон юм бол. Тэгээ холбогчгүй. Харин тий. Манай энтгчүү жоохон өөр бодолтой л байдаг шиг. Улс Kings хоёр хоорондоо харилцаа сайтай багууд чинь магадгүй. Адилхан зовлонтой хүмүүс нэг ойлгодог юм байлгүй дээ. Хүмүүсээс ойлгодог. Бол Bulls-ийн Дерозен за Лавинийг бол энэ ахмаг олдохгүйсэн шүү дээ тий. Та нар боддоо энэ том болчихсон. Одоо бид нар Sacramento-г холбогчгүйгээр ярьж байна. 3-4 жилийн өмнө нууд Halliburton, De'Aaron Fox гэдэг хоёр амар холбогч байсан шүү дээ. Тэднэрийгээ явуулаад явж хагаад холбогччгүй болчих. Ийм одоогийн нөхцөлөд дэрцэн байгаа байдлыг хар. Насан дуусж байгаа зах зээл дээр үн хүрэхгүй маш өндөр цалин авдаг хоёр тоглогч аваад ирсэн. Тэднэрт нь бөмбөгийн нөх холбогчгүй. Тэгээ бас нэг бодогдсон зүйл нь Clay хэдий за энэ жил NBA-ийн карьерт хамгийн муу удирлаа өнгөрүүлж байгаа ч гэсэндээ энэ тоглолтын эхлэлийг нь бол маш сайн тавьж байгаа. Тэгэл яг тийм шийдвэрлэх юм биш. Тэгэл нөгөө туршлагаараа аваад гарсан санагдав. Яг л харагдаж байгаа.
Дээрээс нь Гигсийн хамгаалалт юм уу гэж харуулсан. Тий. 120 оноо алдна гэдэг чинь ялангуяа ийм галзуу ганц тоглолтын дээр бол бүх юм дээр бөмбөг болгоны төлөө тэмцэж явах тоглолтын дээр 120 оноо алдна гэдэг чинь өөрөө угаасаа ямархан хэмжээний хамгаалалттай байгааг нь нотлоод харуулчих. Тэгээ нэг ийм сонин тоглолт нь бас таарахгүй байгаа байхгүй наа гэж миний анзаарж байгаа. Сакраментогийнхан Дрөөсөн ч гэдэг юм уу Сабонос центр дундын зай болон бодтаатал байдал оноо түүдэг тий. 3-аас шиддэг. Тэнгүүд нэг хамгаалахад их амархан даалсахын чинь 5 том хүн гаргаад ингээл зогсчиход ерөөсөө доош орж чадахгүй тий. Тэгээд 3-аас шидгээд ингээд хайчдаг. Нөгөөдөл нь шидээ хийхээ болоод ирэнгүүт сүулдэ бүр өөртөө паниктаар яахаа мэдхээ болоод эхэлчихэж байгаа. Мөрөө бас нэг сайн тоглоог бай тий. Киг мөрөө айгуу мод. Ер нь сайн тоглосон хүн байхгүй юм багт. За ингээ Kings-ийн сүүлийн 20 удирлыг бүгдээрээ хамтдаа харцгаа энэ багийг яагаад бид дуруудсан бэ гэж онцлоод байгаагийн шалтгааныг сүүлийн одоо 20 удирал тартаа 2 удаа л плей-офф орсон байгаа байхгүй. Тэр нь хоорондоо 17 жилийн зайтай. 18 жилийн зайтай. 14 өөр дасгалжуулагч 20 удиралд сольсон байна. Одоо Рик Адлманы тэр 6 оноос эхлэлтэй гэж үзэх юм бол тэгээ амжилт хамгийн өндөр амжилт нь хардаа тэр 23 онд 48 жил авсан. Тэр л ерөөсөө хамгийн дээд амжилт нь. Тэгээ 24 онд 46 жил өнгөрсөн жил. Тэгээ плей-оффд орж чадаагүй шүү дээ бас. Тэгээ 6 онд 44 жил. Тэгээ энэ жил 40 жил. 19 онд 39 жил гэсэн хамгийн өндөр амжилттай 5 тохиолдол нь энэ тавлаа байгаа байхгүй. Тэгээ Дэвон Мичлийн Майами ашиглаад илж шүү дээ. Тэнгүүд одоо драфтлсан тоглогч хардаа тэр Дэвон Мичл Халиберт нөгөө явуулсан. Байгли. Фэлдсэн. За Фоксыг ингээ явуулсан. Маркус Крис гэдэг нэг нөхөр байсан да. Одоо хаач байдیں۔ Тэгээ одоо NBA-д бол байхгүй. Вилли Коллежтэй нэг нэг тоглогч байлаа. Нэг төв байсан. Драфтын энэ дандаа эхний 12 сонголт ч бол отооны сонголт. Ник Стаускс. 8 дахь сонголт. Бен Маклимор 7 дахь сонголт. Томас Робинсон 5 дахь сонголт. Бисмарк Биомбо 7-оор сонгочоод явуулсан. Демаркус Казинс сая Монголд ирлээ. Тэгсэн. Тайрик Эванс. Эванс ч бүр драфт ихний 3. Тайрик баг хамгийн супер нь байсан баг. Тийм баг. Гэтэ баг гэрэлтсэн жил нь 2хан жил шүү дээ. 2хан жил тийм. Тэгээд Джейсон Томпсон гээд 4 билүү драфтын бүр. Спенсер Хаус. Айгу муу драфт хийд юм байна да. Тийм. Одоо энэ чинь дандаа 6 оноос хойш өдийг хүртэлх драфтын сонголтууд багхгүй юу? Эхний лотоны сонголт. Эднээс нөгөө нэг плей-офф ороогүй гэхэлэр ер нь бол дандаа л баг лотоны сонголтууд л хийж таарж байгаа шүү дээ хөвчлэн. Арай гэж плей-оффын баг болчоод тэгээ нэг зохимжгүй баахан солилцоо хийгээд дасгалжуулагчаа бас солилцолоод тэгээд ер нь уруудчихлаа гэж. 20 жилд 14 дасгалжуулагч солино гэдэг чинь л өөрөө амар төвчээргүй байгаа байхгүй юу? Аимшигтай их юу таа байхгүй. Одоо 13 оноос хойш гэхэд баг хэдэн дасгалжуулагч солилцоо та. Баг талын 7-гийн солилцсон. Баг тэгсэн баха. 13 онд энэ Vivek Ranadive гэж энтхийг багийн эзэн энэ багийг худалдаж авсан байхгүй. Тэрнээс хойш 12 жилийн хугацаанд баг нэр худалчинд 10 дасгалжуулагч солилцсон. Тий. Жил болгон л ер нь Басрын нэг дугаар дээр бид нар Сакраменто эзнээс солиллоо энэ яагаад ингэ тэгж ярьдаг шүү дээ. Тийм. Одоо тэнгууд сая энэ жил нөгөө 23 онд плей-оффд ороод нэг гоё жил байлаа шүү дээ. Тэр жил шилдэг executive болж исэн, багийн удирдлага болж исэн Монте Макнер гэдэг багийн ерөнхий менежер сая цагийн дараа алчлаа тоглолт дуусснаас хойш. За Сакраментогийн хувьд дэндүү харамсалтай юм. За үргэлжлүүлэн OKC-тэй хэн тоглох вэ гэдэг маш чухал хариуцлагатай тоглолтыг өнөөдөр өглөө Dallas Mavericks баг Memphis East-ийг хийлээ. Тэгээд уулын Dallas-ын тоглолтод хожил авсан бол том шуугаан дэгдэхэл байлаа. Улирал нь бол хол зөрүүтэй дууссан. Тэгээд 9 хожлын зөрүүтэй байсан. Memphis чинь 43-4 хожилтой байлуу. 48 хожилтой. Тэр талаа бодвол тэгээд баг Memphis хоцсон шударга юм доо. Надад бас яг илүү Memphis л ялц одоо юм байдлаар л. Хожлын зөрүү нь угаасаа улирал тийм хол зөрүүтэй байсан байж молторчвол бас бодоход харамсалтай юм да тий. Том үгүй наруулагчаа. Даллас тэгээд Далласыгаа бол Memphis нь хамаагүй зузаан бүрэлдэхүүнтэй, сэлгээ сайтай ядчил холбогчтой юм да. Тэгээд яг тоглох нүггүй юу гэж их айжилаа тэгээ ямартай ч тоглосон. Өөс хөнгөн шингэн. Гэмээр зөөргүй байх шиг үлээ тий. Энэ гэхдээ тоглолтын өмнө угаасаа нөгөө тариа мэрэ тариусан юм шиг үлээ шүү дээ. Тийм үү. Өмнөх тоглолтын дээр нөгөө гიშгтэй бол энэ чинь яг тоглолтын дундуур бүр хөлдөг цацуулаад өвчин амдах юм уугаа зогсоод байсан шүү дээ. Ер нь хазагнаад байсан. Тий. Энэ дээр бол зөөр байхгүй болсон харагдана лээ. Тэгээ би яг гэж тоохгүй гэсэн тэгээ саяны Худлаа. хот л байна лээ. Сурсан юм сураар олж болохгүй. Гарнатаас нэг шидэ. Эдийг бас нэг хөөрхөн шатаагаад авналээ. Тэгээд яалч илүү баг нь хоцсон.
Ер нь бол. Тэгээ 20-с дээш оноор hodж чадаад яалч илүү л. Момент Тоглолтын турш даалс оногч ойртуулж чадаагүй үстэй. Тийм. Нэг 7-8 оноо л Дутуу явсараа гал 7 оноо бол тэгээд буцаад алдсан. AD 40 оноо авсан үг нь. Жисэн ингэ алдаа маань 3-6 эргэж юм. Пасс шоу бол алдаа маань шоу болоод дуусч байгаа л та. Тэгээд чамраа Залуу багийн нэг гоё юм юм л дээ. Сэргэлт авал энэ мэтчлэн сэрэгчдэг тий. Нэг унуул харин ястаа унсан. Ёроолгүй унаа. За тэгээ өнгөрсөн улирал бид финалд харж исэн Dallas Mavericks багийн улиралыг өнөөдөр ингээд албан ёсоор дууслаа. Нико Харрисинг өнөөдөр дахиад хүмүүс баггүй үзье ядсан. Тэгээ Энтони Дэвисийн Нэмсээ эсрэг өнөөдрийн тоглолтод нэг Dallas-тайс 10 дахь тоглолт байсан баг тий. Тэгэхээр чинь 11 гэн. нэг системдээ сууж чадаагүй ч юм уу тиймэрхүү зүйлүүд мэдээж бас ажиглагдчихлаа. Даас зүгээр яг хуу Кайритай за тэгээ энэ 100 энэ хэрэггүй нөхдүүдээсээ салж чадах юм бол эргэжил бол аюултай баг л байх бах. Тэгээ амгал Энтони Дэвис юу л та асуудал нь айгүй амархан ингээд тоглолтын дондор гардаг ч юм уу тий. Жижиг асуудлууд их гардаг. За энийг гарч тий. Өнөөдөр дахиад юм болчихсон. Ер нь зүгээр анханасаа энэ Dallas Mavericks баг энд тоглож явах ёсгүй баг байлаа шүү дээ. Уг нь Дээр байж явах хэрэгтэй. Саанс тоглож явах бүр хэрэгтэй. хайчих ёстой байсан. Ер нь үү? Тийм. Тийм. Ер нь хайх байх л гэж бид Тийм. нэр тооцоолж ирсэн ш. Тэгсэн чинь бүгд хүрээд ирсэн л тээ. Тэгэхээр харин асуулт ургаж гарна. Эднэр хинд юуг харуулах гээд энэ хүртэл явж байна? Харин тийм. Тамирчид нь харуулах гээд энэ үү? Менежерүүд нь харуулж байгаа энэ том солилцоонууд юм их гэдэг нь үү? Би бол тамирчид л гэж. Тамирчид нэг мэдээж тухайн жилээр лигт одоо тий NBA тоглож байгаа юм шиг плей-офф орж тоглохыг л бодсон шүү. Эди өөрөө тоглоё гэсэн л тээ. Тэгээ Gafford Lively гэмтлэн эдгэрэн гурт за эдийг дагаа бид ч гэсэн тоглоё гэл юм л зүйл тусан л та. За тэгээд үр дүнд нь ямар тач Memphis Grizzlies баг OKC-тэй тоглохоор боллоо. Энэ хоёр багийн үед улирал Даас бүхэн тоглосноо сарин үзээтэй баг шүү. Тэгээ яг нэг хоёроо Даас яг улиралд OKC-г нухчаад байсан баг нь. 3 нухсан. Тийм. Улиралд OKC хамгийн олон очсон ганц баг нь Даас. байсан байхгүй. Тэгээ донч мочиж байх. Memphis гэхдээ нэг том өөрчлөлт хийсэн. Зүгээр би яг Memphis улирлын ихэнд Эдийн гараад гарахгүй шүү дээ. Тий. Тийг санагдаад тахаа. Одоо Эди Jaren Jackson гэдэг Тий, энд сэлгээ байсан шүү дээ. сэлгээ байсан. Тэр хоёр өндөр төвтэй тоглоод эхэлсэн. Дасгалжуул солигсноос хойш өөрчлөлт нэг л. Тэгэхээр ийм хоёр өндөр төвтэй та нарт бас асуудал болно. Одоо ингээ матч апаар нь бодохоор хоёрын тоглолтыг Hartenstein чэтгэнгүүд нөгөө нэг Jaren Jackson Jr. ED гэдэг ингээ хоёр өндөр тулчиж байгаа. Shea-гингүүд Morant гэдэг тулчиж байгаа. J-Dub-гингүүд Bane гэдэг тулчиж байгаа. Ер нь матч апууд нь нэлээд ойролцоо. За, Бэйн догч. Hartenstein AD, Jaren Jackson Holmgren. Тийм. Jalen Williams нь сулах хүн Wales байсан чинь Wales нь гимтчлээ л дээ. Нэг юм ойлгомжтой. Memphis-ийн бодогтой талбайгаас оноо авах гэдэг бол айгүй хүнд болсон. Ер нь Тийм, болоо. OKC-ийн хувьд бол хэцүү. OKC-ийн хувьд хүнд. Тэгэхээр мэдээ шидэлтүүд унгаах хэрэгтэй. Эдийг одоо гаргаж одоо шээ одоо нэг эсрэг нэг ч юм уу тэ сул тал болгох харуулах хэрэгтэй. Одоо сая тэр Warriors жишээ нь эхний Зүтгэсэн хагас шүү бол дээ. ED-г ер нь бол амар сул тал болгосон шүү дээ. Тийм. Би тэгээ тайлбар дээр ч уг нь хэлээд байсан дасгажуулагчиндээ зүтгүүлсээр байгаа Солихгүй байл зүйлсүүдтэй ч юм. яг давуу тал юм шиг болж ихэлсэн л дээ. Солихгүй суулгахгүй Энэ дэрийг байгаа. бол өөрчлөхгүй байх юм дасгалжуулагч. Ер нь бол Тэгэхээр тэр эхнээсээ төлөвлөж гарсан юм аа дундуур нь өөрчлөхгүй байгаа байхгүй. эдийг бол ер нь их ашиглах төлөвлөгөөтэй юм. Тийм шиг байна. Харин тийм билээ. Би ч бүр сүлдээ эдийг харахаар дургуй өрөөд. Байхгүй байвал уулна. Харин Баг нь байхгүй. оноо ойртох Тандрын гэсэн. самбарт бол үнэхээр том асуудал үүснэ. Тэгнь. Гэтэ яг Holmgren Hartenstein хоёр шүү дээ. Тэгээ та нар ч бас шазгар баг л да. Тэгээ яг хуу эн чинь нөгөө нэг NBA үзүүртэй болон л франчайзынхаа рекордыг амар олон рекорд шинжилсэн багийн тухай бид яриад байгаа шүү дээ. OKC-г. Тэгээ Тэгэхээр тийм энэ бол үлрэлтэй зүгээр авраг худаа юм авсан. биш л те. Түүх үзэндээ. Тоглоом биш л те. Цувралд бол мэдээж Тандрын тал. Гэхдээ Тандрд бас тийм амар биш. Амар биш ээ гэдэг талаас нь. За удирдалт бол гэхдээ ер нь бүтэн илүүрхэд байсан баг нь OKC шүүрцсэн. Шээ бүх тоглолтод л 30-аас дээш нь авсан юм шүү дээ. Жамран чи хоёрын юу гарна л та одоо. Нөгөөс л тэгэхэд 3 лидер нь 3-4 тоглолтод өөр оноогоор бага тэргүүлсэн байгаа байхгүй. За Шээ, Ахин, Бэйн, JJ, Triple J 3. Хамгийн хурдан, хамгийн залуу аягүй гой системтэй босч ирж байгаа яг хоёр багийн өрсөлдөөн л болж байгаа шиг байна тийм. Тэ. Ер нь бол тэгтээ Memphis Жохон цаг ялцгүй бүрэлдэхүүний хувьд ч тэр одоо энэ сая хийцэн дасгалжуулагчийн өөрчлөлт, системийн өөрчлөлт, тоглолтын арга барилын өөрчлөлт энтрээс шалтгаалаа тэгээд итг итгэл өшөө буурчлаа л да. Хэрвээ зүгээр магадгүй хурцтай ардаа хөрөнд нь туршлагатай хүн байхгүй те.
Тий. Нэг асуудал Smart гарсан. байсан нь явцсан шүү дээ. Тийм. А нөгөө талд нь Caruso Одоо баг хамгийн туршлагатай нь баг хөдөлчин Люк Кенард болж байгаа баг шүү. тийм. Тэгэхээр тэр туршлага тал дээр нөгөө талд ядаж тоглолтгүй маа гэхэд нэг юм ийм байд ингээ хилээд өчх юм байна гэдэг чинь арай өөр л дөө. Тий. Тэгэхээр Окуси дараа даваа тал арайч гэж энэ даваа тал угаасаа. Гүдээ дарахгүй нэг нь 8 гарч байгаа багууд шүү дээ. Ер нь. Тийм, ер нь бол тийм. Бодоход Тэгээд за X factor гэвэл хэн байх боломжтой гэж болох вэ Memphis-с? би бол энэ Санте Алдама сайн тоглосоо л гэж хүлээж байна. Энэ бол Өнөөдөр бол Кенардыг бол гаргасан. Гаргасангүй. Кенард бас сайн байж магадгүй. Сонио. Нэг шийдэл хэрэгтэй нөхцөл гэхээс биш. Яг тоглолцсон тоглолт гаргадгүй маа. Гэтэ гол нь нөгөө нэг энэ Томас Исолоог тасгалжуулагчийн чинь Евролигт байсан карьер энтрийг нь яг тойрон хүрээлэлд нь байсан Европын сэтгүүлчнээ тасгалжуулагч нар энэ үнэлэхтэй. Гоцхон. Genius гэдэг байгаа байхгүй юу? Бодлогооны суутан гэдэг. Тэгэхээр энэ хүн юу бэлдэж орж ирэх нь тэр бас их сонирхолтой. Одоо энэ хоёрын юу чинь нэг өнжил эхэлнэ үстэй. Тэ нөгөөдөр итгэс эхэлж өгөх. Итгэс эхэлж. За үргэлжлүүлээд өрнөд бүсийн плей-оффын хамгийн сонирхолтой байж болох цувралын талаар ярилццгаая. Lakers Minnesota Timberwolves-тэй тоглохоор болсон. За энд юу болох бол гэж харж байна. Үлрэлт бол 2-2 байгаа юм байна. Боогийнхаас эхлэе. Сүүлд нэрсэн нэр шүү дээ. Ахаа алт гэнлээ. Юу л да мэдээж Lakers давуу тал байгаа. Тэгээд Мэдээж үү те. тэг мэдээж илүү Lakers бол За. юун дээр нэг том асуудал LeBron-ы цав. Нэг сул тал. Нэг тэг асуудал барыг тэр чинь тэр LeBron хэрхэн тоглох уу гэдэг л энэ зурлыг шийднэ. Тэгнь. Lakers бол юугаар тоглох вэ? Жижиг тав тоглох нь бол ойлгомжтой. Роберийг ер нь аль болохын цувралаас гаргах гэж хичээх баг. Тэр бол ойлгомжтой. Гобер бол талбай дээр байх юм бол Лукагийн бүр бүтэн золиос болно. Магадгүй Reeves ч юм уу. Тэгэхээр Lakers Ер нь Насридтэй, Рандалтай тэгээ уртлын 3-таагаа л үзэх байх л та. Ихэнх хугацаанд. Тэгэх баг. тэгээд Дончичийн солилцоон дээр зоочлаараа хожсон ч гэсэндээ дараагийнхын солилцоон дээр бол амар том алдаа гаргацсан шүү дээ. Марк Уильямсыг. тэр алтаа гэж шийдэх хэцүү л дээ. Тэгээ гол нь Дончич чинь надаа ийм будагтай талбай сайн өндөр тоглогч авчирч өгөө гэсэн тэрийг нь авчираагүй. Тэгээ энэ нь одоо яг Миннесотагийн эсрэг сул тал болохгүй гэж харж байгаа юм уу тий? Самбарно. Тий. Суултал болохгүй шүү дээ. Гоберийг л суулгах. Гобер ч өөрөө суултал болно шүү дээ. Гоберийг суулгах чингууд ер нь нурууны зөрүү бол холгүй болчихно. Рандл Рид хоёр л одоо төв дээр тоглох гэсэн. Ер нь бол Тэгнь. Миннесотаг ихэвчлээ. Назрид бол амар Тэнгүүд өөдөөст нь Хачимура, Леброн, хин Дорин Фини-Смит, Vanderbilt. Vanderbilt дөрвөл үзэх гээд шүү дээ. Тэгээ хаяа нэг Маркиф Морес гарч ирж шүү дээ. Тэгээ Markieff Morris surprise гэж магадгүй. Нэг 5 нэр цувралын айлны тоглолтод 5 минут гарч ирээд 2 хүн далдаа 2 блок хийгээд зөрөөд 1-3-аас хийчээ суучих юм бохгүй юу? Миннесотагийн нэг нөхрийг хам таваад хөвгдөд гарч ирэх юм багхгүй юу? Бас. Тэгээ тэр хүний чинь нөгөөдөл нь хэрэлдэхээр нэг гэрцгийн амтан байгаа гэдэг яаж чадахгүй. Тэнгүүд за Джексэн хэсэгч бас ашиглана шүү дээ. Jackson Hayes бол 20 минут тоглоод байгаа шүү дээ. Дундчлаад байгаа. Тэгэхдээ Jackson Hayes тоглолтыг төгсөх тал дээр их бага байгаа даа. Тий. Тоглолтын одоо явцад Угаасаа Lakers-ийн хамгийн сайн тавт бол юу л да? Фини-Смит, Леброн, Reeves, Лука, Хачимуратай. Эсвэл хинтээ Vanderbilt-тэй тавт байгаа. Vanderbilt-г бол ер нь нэг төгсөхгүй байгаа. Тавтан дээр Хачимура нь хэрэгтэй юм байна. NBA-ийн багууд нөгөө нэг ингэж ярьдэн шүү дээ. Ингээд билд ингээд бид нар ингээд билд хийгээд яг болцсон. Эсвэл нөгөө пассл ингээд эвлэрсэн гэдэг шүү дээ. Лебронд яг ганцхан пассалтаад байгаа нь яг хөө тэр нөгөө төвийн байрлал мөнөөсөн мөн. Гэхдээ Леброн бүх хүссэн пассуудаа ер нь цуглуулсан байхгүй. Ингээд өөрийг нь суунгууд тоглолт найруулцдаг Лукаг авчиж байгаа. Онон дээр нэг юм доктортой тус болж Austin Reeves-ийг сая хөгжүүлээд бэлтжиж байгаа. Тэгээд жоохон хатуу юм хэлгийг бол Маркефиг амдаа гараад нэг 2 хүн давдаашгаа гаргачихна. Тэгээд ингээд чи хамгаалаад нэг 3-2 шидэл байж болно гэдэг нэг юм хар ажилтсан хамгаалдаг баахан цуглуулсан. Яг нэг юм писүүд цуглуулсан амар сонио. Lakers-ийн зүгээр миний харж байгаагаар яг 3-1 тоглогч байгаа. Энэ 3 тоглогч Lakers-ийн одоо амжилтыг шийднэ. Гүүдвэн Биш. Vincent биш. Хачимура, Vanderbilt, Фини-Смит. Finney-Smith. Энэ 3 ажиллаа сайн гэх юм бол Lakers Хамгаалалтаа. За энэ бусдын ажлыг нь нөгөөдөд нийцсэн. энэ гурав угаасаа хамгаалалтаа бол хийчихнэ. Тий. Гол нь тэр довтлогоон дээр тэр шилдэлтүүдээ Ганц хоёр шилдүүдэл хийх хэрэгтэй тийм. Энэ 3 хамгийн гол байхгүй. Одоо бусад ажил хийх 3. Энэ Мэдээж Reeves, LeBron, Luka бол ойлгомжтой. Ажлаа энэ. Энэ 3 сайн байх юм бол Lakers бүр одоо хүчин чадал нь ингэж
нэлээд өндөр болж За тэгвэл одоо Миннесота талаас бодъё л доо. За Эдвардс хийдгээ хий чинь. Ойлгомжтой. За Гобер бол ер нь золиослогдоод бага минут өнгөрүүлж Лукагийн золиос болно. Тий. Тэнгүүд Назридээс л бүх юм хамаарах гэдэг байна. Бас Миннесотаг Рэндлээс. Тий. Рэндлс бас хэцүү хүн шүү дээ ер нь. Тэгээд ингээд бодоход Лекс хамаагүй том давуу тал нь байна. За 3 өдөр бол Лекс бол. Тэгээд ардаа Леброны авчирсан нэг Лука гэдэг найруулагч нь ганцаараа лидерийн дүрээр нэг багийг бүсийн финал хүртэл чирцэн хүн шүү дээ. 2 цуврал. Тий. Ямар ч багуудыг ер нь ганцаараа нугсалж чадах юм баггүй юу? Тэгээд Леброны цавны асуудал бол Леброн яг бүр хийх ажлаа бүр одоо бүр төгсөрсөн байгаа шүү дээ одоо. Илүү одоо ямар ч баранкгүй хийн. 4-р үеийн оноо алт нь ямар илээ те. Тий. Тэгээд Ривс тоглолтын дунд багтаад бас Ривсийг бид нар ягаад өндөрөөр үнэлээд байгааг бол өнгөрсөн плей-оффууд яг сайн тоглолтод харуулсан баг. Хачимураа ч гэсэн плей-офф левел дахиад тоглолт. Тий. Тэгэхээр Хачимурагийн тоглолт Энтони Эдвардстай өнгөрсөн жил хаа өрхийг бид нараас харсан шүү дээ. Тэгээд за улирал хит хитээр дууссан юм бол тэрийг хангалттай хараад үргэлжлүүлээ хэлцээ. Ер нь юуны л зөрүүлтэй. 2-2 байсан тий улирал. Удирлын харьцаа 2-2. Нээлтийн тоглолтод Лекс хожоод эхлүүлсэн шүү дээ. Тэгээд дараа нь Миннесота 2 хожоод тэгээ сүүлд сая 2 сарын сүүлээр Лекс дахиж хожоод ингээ 2-2 дууссан байдаг. Сүүлийнхэд нь Лука тоглосон гэсэн үг шүү дээ 2 сард нь. Лигийн шилдэг довтлооны хувилбар дээр Миннесота нэгт бичигдэж байгаа байна л да. Яг энэ тавт 8 Томсон, Джейлен Грин, Брукс биш буруу Рокетсыг хараад явчлаа. Тэгээ юу? Энтони Эдвардс, Назрид гэсэн тоглогчтой тийм бүрэлдэхүүн байсан. Нэг Александр Вокер байгаа. довтлооны хувилбар Хэн байгаа? Дивинчензо байна уу? байсан. Тий. Байсан. Тэнгүүд Мактенес ахгүй нөгөөх нь. Миннесотагийн талаас нь Миннесотагийн хамгийн одоо гол ажлыг одоо тийм оноо авахгүй ч гэсэн гол ажлыг хийх хүн Майк Конли. Конли сүүлийн жилүүдэд маш муутсан байгаа тийм. Форум Ассист зөвхөн амар. ассист ч байхгүй болсон. Тийм учраас Миннесотад яг Эдвардсыг, Рэндлиг за магадгүй Гоберийг тоглох боломжийг олгох хүн нь өөрөө ийм таараа байна гэдэг нь яг хожил ингээд Сурталчилгаа хаанаас эхэлдэг гэхлээр чинь тэр нэг жижиг холбогчоос эхэлж байгаа ш. Тэр хүн дээр саатал үүсгэл юм бол пассууд хоцорно, хүсээгүй байрал бөмбөг аавна. Одоо сая тэгэл Сакраменто дээр холбогчгүйгийн асуудал, Даас дээр холбогчгүйгийн асуудал ингээд харагдаж байгаа байхгүй. Конли хэрвээ бүр магадгүй хуучин шиг тоглох юм бол бүр цувралыг сонирхолтой болох магадлал өндөр. Гэхдээ би бол Конлигоос тийм хуучин шиг тоглолт бол хизээч хэлэхгүй хэцүү болчиход. Сүүлийн 2 чөлрөл ерөөсөө байсан юм шиг. Зүгээр Миннесотад бол гоё ротейшн бол байгаа. Эзэгтэй үед сул үед бол 3-аасаа хийчдэг. Гэтэ яг найруулга тал дээр тэгж бөмбөг удаа эзэмшдэг нь болчиход байгаа. Тэгээ Миннесотад хожлын нэг гарц байгаа нь бас нэг юм ховорхон төрсэн аяастай нэг тоглож байгаа. Энтони Эдвардс ер нь 40 оноо дундчилсаар байгаа цувралыг хаачч мэдхээр юм байна л да. Тийм сэтгэл зүйтэй ч тийм сэтгэл зүйтэй тийм ур чадвартай хүн байхгүй юу? Сая одоо тэр удирдлийн сүүлийн тоглолтод Малик Бизли шордоод чи 7 удаа 3-аас хийж ич надтай тэнцэх юм биш үү? Надаас илүү гарах юм биш. Удирдалд нийт оруулсан холын шидэл дээр гэсэн чинь тэр тоглолтод нь авчил 7 хийчихэж байгаа байхгүй. Тэгээ яг миний харж байгаагаар болохоор Энтони Эдвардс яг одоо нэг юм суралцах процессд явж байгаа. Агуу тоглогч болохгүй суралцж байгаа. Одоо л өөрөө бол хөгжиж явж байгаа. сайн тоглогч мөн. А бусдыг тоглуулах тал дээр бол мэдээж агуу тоглогч нараас дутуу. Тэгэхээр нэг арай болоогүй л гэж бодоод байна. Тийм. Тэгээд Лексийг хүмүүс өгшин баг маа гэж боддог юм шиг л шүү дээ. Үгүй шүү дээ. Лекс одоо шаад өөр Леброн дэштэй болохоос бус нь дундаж насараач гэсэн 25 6 долоо гэж явж байгаа. Праймууд л байгаа. За тэгээд Лекс итгэж болох бас нэг шалтгаан JJ Redick байна л да тий. Тэгээд Ямар ч засалж болж даваа шаард тал үгүй шүү дээ. болгоч чаддаг. Нойргоо онооч гэсэндээ хожил авч чаддаг ийм л мундаг дасгалжуулагч энэ багийг удирдах байгаа. За үргэлжлүүлээд Denver Clippers-ийн цуврал хэрхэн үргэлжлэх юм бэ? Jokic-ийг хэн хамгаалах юм бэ? Jokic-ийг 100% хамгаалнаа. 100% сайн хамгаалдаг юм байлаа шүү дээ. Тэг юу Jokic яг л хэн том биш тий. Хөдөлгөөн нь дутаад авахгүй удаан. Гоцрохгүй. Тийм. Ямар ч ялгаа байхгүй. Тэгээд Скил ур чадвар IQ ухаан Jokic чинь илүү болохоос биш. Биеийн хувьд харьцуулбал 100% чинь ер нь Jokic-ээс тулж болох хамгийн сайн хүн. 100% та удирдлийн төсвөлийг анзаарсан бол 30 20 хийгээл 20 20 хийгээл 30 15 хийгээл трипл дабл хийгээл өөртөө мангар ихтэй амар формт орж ирж байгаа шүү дээ. Тэгэхээр Jokic-ийг бүрэн зогсооно гэж угаасаа ямар ч дэлхийн түүхэд хинтж байхгүй. Тий. Гэтэ Jokic-ийг нэг 45%-тэй довтлуулаад 25 оноо нэг 8 самбар 5 дамжуулт дамжуулт нь яг нэг явуучих нэг 10%. Тиймэрхүү тоглолцоход 100% ажиллаа хийцэн байна. Тий.
Энэ зурвал дээр бол нэлээд хэрэгэлцээ. Энэ бол үнэхээр бас яг тэр юм гэж хэлэхдээ аюу хэцүү байсан. Гэтэ Сэлгэний бүрэлдэхүүнийг харах юм бол Clippers айгүй илүү юм байл. Гэхдээ энэ хоёр багийн удирдлын зүгээр одоо байгаа формыг харахад тардаа. Clippers бол форм нь ингээд удирдал эхэлснээс хойш өсөлттэй явж байгаа. Одоо яг бүр пик үе дээр ирчихсэн байгаа байхгүй юу? Дэнүр эсэргээрээ ингэж удирдлыг муу эхлүүлж явж ийснаа дундуур нэг сэргснээ сая төгсгөл рүү буцаад унлаа шүү дээ. Тэгээд тэнгуут чинь формын ялгаа плей-офф эхлэхэд амар зөрүүтэй эхэлчихэж байгаа. Эхлэх гээд байгаа байхгүй. Тэгээ энэ зурвал дээр миний зүгээр бодож байгаагаар энэ дээр хамгийн том одоо зурвалыг шийдэх тоглогч нар гэх юм бол би Джеймс Харден, Жамал Мөрэ хоёрыг л гэж хараад байна. Бусд одоо Йокич 100 боцтой. За магадгүй Кавай. Энд дээр бол ажлаа ер нь бол хийн. Харден хэр сайн тоглох уу, Жамал Мөрэ хэр сайн тоглох уу гэдэг дээр л ер нь тоглолтын ирэх болов. Тийм гол нь Харден сайн л тоглолт тоо Жамал харин бид. Харин тийм. Жамал ч бас плей-оффын аврагын туршлагатай, Харден ч гэсэн плей-оффын туршлагатай. би бол Clippers-ийн хамгаалтанд итгээд байгаа учраас би бол Clippers талд. Би бол Нямбагийн талд л байна. Би Дэнүрийг сонгох байсан хуулна. Тэгсэн чинь Дэнүр саяхан дасгалжуулагчаас халдсан. Би бол айгүй том эргэлзээ төрсөн баг. Тэгээд Clippers Нямба нэг хамгаалтанд нь итгээд байгаа гэдэг шүү дээ. Энэ хамгаалт улирлын явцад бий болоогүй. Нодлон ер нь давтаж үзэжсэн нүд энэ жил төгсрөөд ороод ирсэн. Тэрийг энэ жил тэдний баг чинээр очсон. Төгөлдржүүлэх тоглогч нар шүү дээ. Хэлсэн шүү дээ. Би амьдралдаа ийм хамгаалтайг тоглож үзээгүй гээд. Улирлын ихнээс амар байсан байгаа байхгүй юу? Тэгээд тэр нь ингээд одоо бүр төгсрөөд эдний хамгаалт ер нь л тоглоом шүү. Пистан маань хүртэл ямар амар вэ тий? Ажилгүй болох гэсэн тоглогч хамгаалттай л эдний хамгаалт бол тоглоом биш шүү. Тэгээд 100 боцны амар ихтэлтэй орж ирж байгаа. Харден сайн формтой орж ирж байгаа. Норм Паул 20 оноо дундчилж тоглож байгаа. Кавайн нэг эргэлзээт нь Кавайн тэр өвдөг нөгөө нэг би бол Кавайг одоо барагчтын да гайг байх гэж бодож байна. Одоо бол Тэгж зөндөөл их бодсон даа гавыг тий. олон ч плей-офф бодлоо ш сүүлийн хэдэн жил. Тэг болохыг хараа тэгээд дараа хэдэн юунууд хэлнэ шүү дээ. Би бол энэ дээр 4-2-оор Clippers талд өгсөн байгаа. За үргэлжлүүлээд бүгдээрээ Suns-ын талаар ярилцах болно. Энэ бол маш гонхтой мэдээ. За NBA-ийг 540 тоглогчтой гэж бодох юм бол Durant цалангаараа 4-т Бийл 5-т Booker бас адилхан 6-д бичигддэг юм байна лээ. Гэтэл энэ баг 2023 оноос хойш 3 дасгалжуулагч хаалсан. Сакраментогийн шалгараагүй хамгийн өндөр цалинтай ийм баг боллоо. Ямар том хөтөлбөр вэ те? Дараагийн 4 жил тардаа 40 50 60 70 84 саяыг зөвхөн дасгалжуулагч нар зарцуулах болчиход байгаа байхгүй энэ баг. Одоо ажилгүй байгаа хүмүүст эдгээр нөгөө хийгээл явчих. Тэгээ Майк Буденхазарыг халаад ер нь гол бурууг нь өгсөн л байлээ. Энэ бүрэлдэхүүн. Тэгсэн чинь Майк Буденхазарын хэлсэн үг нь болохоор тоглогчид миний үгийг хүлээж авахгүй байсан. Бичлэг үзүүлэхээр сонсдгоо, бичлэг үзүүлэхээр тэрнийг харж дааж хийдгүү ийм байсан гэд байгаа байхгүй юу. Тэгэхээр Rotation нь буруу байхад дасгалжуулагчтай багаас нь би бол дасгалжуулагчтай гэж угаасаа бодохгүй байгаа. Угаасаа тоглогч нартай байгаад байгаа шүү дээ. Анхнаасаа л эвцэлдэхгүй 3 хүн нийлүүлсэн. Тэгээд үүргийн тоглогчдын ч олигтой бүрдүүлж өгч чадаагүй. Яг нөгөө түрүүн дээр нэг хүн ланзаратын писүүд цуглуулдаг тэгж чадаагүй. Тэгж чадаагүй тийм. Хоорондоо эвлэхгүй 3 хэсгийг нийлүүлэх гэж л үзээд байсан шүү дээ. Тэгээд одоо хамгийн хэцүү нь Брэдли Биллээс баг цалин авдаг тоглогч Леброн, Янис, Кавай, Кат, Джейлен Браун, Дончич бүгд Брэдли Биллээс баг цалинтай гэж бодлоо. Тэгсэн чинь Брэдли Билл сая Бостны эсрэг 30 минут тоглосноо 1 оноо авч байгаа байхгүй. Тэгээд ер нь хувь тоглогчийн сахилга бат ч гэсэндээ муу юм байна. Тэгээд энэ багийн одоо сайхан дараа жил плеер опшноо сунгаал цаа чин дахиад 50 сая аваа сууч. Тийм. Ингээд болохгүй л дээ. Брэдли Биллийг бодохоор жоох дургуй юм. За дараагийн сэдв рүүгээ орцгоё. Зөвхөн өнөө бүсийн плей-оффын таамга энэ хэсэгт ярих юм уу? өгөндөө. За би юу? За 1-8 за угаасаа OKC. За OKC Memphis дээр. За 4-1 гэж бодож байна. Denver Clippers. Denver Clippers дээр Clippers 4-2. Minnesota Lakers 4. Lakers 4-2. Амар бодлоо. Саяных бол амар бодлоо. Саяны хайр бодлоо байлаа. Rockets Warriors. Rockets Warriors дээр би 4-3-аар Warriors биш ээ Rockets гэж бодчих. Долоо тоглолтонд. Шүрдүүлэх магадлалтай баг. Шүрдүүлэх магадлалтай баг. Memphis-с өөр байхгүй баха. Memphis гэдэг нэг хожил зулгаач биднээ талбай дээрээ. За окей ямгаа. За. OKC Memphis. Тэмдэглээ яваад байгаа юм уу? OKC Memphis. За
4-2. 4-2. Denver Clippers. Clippers 4-3. За, Minnesota Lakers. Өөрөө бодлоо. 4-3 Lakers. Болоонд тоглолтонд. Rockets Warriors. 4-1 Warriors. Христник За. бүхэл дөрөв гэсэн 2 дугаар байрын баг. За, баг яг өргөдийн таамгаа өгнө. OKC Memphis тийм. 4-1. За. OKC. 4-1 дээр бол тагуур баг гурлал. Амга 4-2. Амга 4-2 гэсэн тийм. Memphis 2 ажилласан. Denver Clippers. Denver Clippers 7 тоглолтонд Clippers цааж болоо. Яа. За, Minnesota Lakers. 6 тоглолтод Lakers. Дөрөвтэй адилхан юм байна. Rockets Warriors. 7 тоглолтод Warriors. За бог явах тэр их бас нэлээд өстэй. 7 тоглолтод Warriors бүр байдгаа ээж ажил нэг юм дуусгах та. 90 тэгнэ. Эцсийн мөчтөр орж ирэл. Jimmy Steph. За хосоо өөрөө. За, холон миний би анхны удирдалтаа ийм бяцхан хүслийн чагсаалт гаргасан юм аа. OKC Memphis-ийн 4 тэг. Denver Clippers 2-4 Clippers-ийн талд. Тэгээ Minnesota Lakers болохоор 4-3 7 тоглолт гарна. Lakers-ыг бол нь хожоосоо гэж хүсэж байна. Гэтэ би Minnesota 4 гэж өгсөн. Тэгээ Rockets Warriors болохоор 2-4 Warriors-ийн талд. Warriors. Туршлаганд нь найдаа. За ингээд Нямба Rockets-ийн хожуулсан юм байна. Та гурав бол Warriors. Яг л адилхан л бос. Тийм бол бүгд яг адилхан юм байна. Тийм, тоон л жоохон өөр болох. Нямба би бол Jimmy-гээс үнэхээр айсан л та. Lakers-ийг чи Minnesota хожно гэсэн шүү дээ. Тэгсэн. Би Clippers-ийн хамгаалтанд итгэж байгаа шиг Houston-ийн хамгаалтанд бас. ер нь бог явах тэр яг адилхан хийгээд таяр битэртэй нэг зурлал зурж байгаа юм биш үү? Тийм ээ. За. За ингээд Тогтооход үргэлжлэн амарлаг. сайн сайхан юм байлаа үзэгчтэй хэсэг хугацааны дараа уулзцай нэвтрүүлгийн Алтай ивент тэтгэгчээр Голомт банк ерөнхий ивент тэтгэгч Бисэм бол бидэнтэй хамтран ажиллаж байна. Хэсэг хугацааны дараа уулзцаая. Эргэн тавтамжаар үзэгчтэй баазар та бүхэнд удирдлагын 26 дахь дугаараа хүргэж байна. Нэвтрүүлгийн хамтран ажиллагч хамтдаа төрүүлж болох нь Unitel Group. За үргэлжлүүлэн бид оног төсвийн плей-оффын дүр зураглалын талаар ярилцах болно. Тэгээ Atlanta Hawks-ийн хувьд Orlando Magic-тэй энэ 7 хоног Гондод гарсан. хөөр хэдэгтэй бас Trae Young-ыг хаяа өрөвдөх юм аа. Би нэрээ Trae Young баг энэ 100 явж магадгүй шүү. Тэгээ Orlando Magic-ийн хувьд энэ удирдалд 21 удаа өрсөлдөгчөө 100-аас доош нь барьсан. Маш сайн үзүүлэлт шүү дээ. Тэгэхээр Босны эсрэг том давуу тал болох юм шүү. Одоо багуудын нууцлж байгаа оноо чи ер нь 110 оноо шүү дээ. Бараг тий. Тэгэхэд 100 оноо доноо дотор удирдлагын 4-ний 1 тоглолтод нь барьсан л байгаа байхгүй эсрэг бага. Босны яг сул талын эсрэг нөө ягаад хожоод идэх би бас нэг бодж үзсэн л дээ зоглолтод хараад. Ер нь юу юм бэлээ. Орландо нуруулаг Тий. Франц Вагнер Бакер хоёр нь бүр 4-5 дээр тоглохоор тийм биерхүү. Тий. Босton ч болохоор өөрөө самбартаа муу гадаг шүү дээ. Ганц Борсикс оол хоолтой тий. Тий. Тэрний эсрэг энэ хоёр ч яг одоо жишээ нь тэр самбартаа ер нь илүүрхэд идэг. Ер нь л Орландо. Тэгээ нөгөө Орландогийн хамгаалт сайтай учраас нөгөө Бостны амар товтлохоо бас нэг үе зогсоочод идэг. Тий. Тэгээд одоо Джейсон Тейтум, Джейлен Браун хоёрыг одоо яг жишээ Франц Вагнер Бакер хоёр бол бие өрсөлд татахгүй. Тэгээд дээр нь KCP байна, Anthony Black байна. Урчганы хамгаалагч нар сайтай байхгүй. Одоо жишээ нь Sax Max Space бол уг нь жишээ нь Preacher Tentry-г бас ингэж дураар нь дөрөв. Derek White-ийг дураар нь дөрвүүлэх харгүй байхгүй. Тэр жинхэнэ туршлага руугаа орж ирэл тэгэл Бостон л хожил. Тэгээд Бостон ялчгүй. 2 жилийн дараа бол би нэг Орландог баг яг энийг үлдгэн бариад дэвшээ ахаад явуулдаг баг би Бостоныг хожихоор баг болох болоо гэж ер нь Тий. хараад байгаа шүү Ер нь Бостон гэлтгүү дээ. Ер нь л тэгээ удирдлагын харьцаа ийм байгаа байхгүй юу? Орландо 2 хожицсан юм аа. Харин тийм ээ. Тэгээд харин тэгээ харин хамгийн гол нь хардаа тэр ихний тоглолт хардаа 12-24-нд болоход юу Бостноос Тейтум байгаагүй. Орландогоос бүр хинч байгаагүй. хинч байгаагүй. Банкероч байхгүй, Францч байхгүй. Яг хоёулаа гимтсэн байсан. Тийм. Ажин амгаа. Би тэгээ хэлсэн шүү дээ. Эвгүй юм болцоо гэх. Энэ жоох эвгүй. За тэр сүүлийн тоглолтод угаасаа Бостон хайцсан байсан тоглолт. Ерөн зүгээр удирдалт нэг би удаа би нэг хожицсон гэсэн. Гэхдээ бүрэн бүрэлдэхүүнээрээ бол тулаагүй. Орландо туршлага дутна. Гэтэ одоо ингэн заяа.
Бостон бол арай хол зам харж байгаа баг штэ. Тий. Аварга хамгаална гэж байгаа баг. Тэг өртчихгүй юмсан инээтрээгээ 9 шүдийн бодол байгаа. Орландо бол амиа тавьж чамаг эднийг нухна гэж гарч ирнэ. Тэр сэтгэл зүйн ялгаач юмс амар хэцүү байхгүй. Тий. Алдах юм уу? Алдах юмтай хоёр хүний ялгаа байна шүү дээ. Тэр л хэцүү юм болох боосно. Амаргүй. Гэж харж байна тий. Үргэлжлүүлээд Miami Heat болон Chicago Bulls-ын тоглолтын таймыг харцгаая. Тэгээд улиралд ямар харьцаатай байсан нь огтхонч хамаарахгүйгээр Miami Heat-ийн хувьд Bulls эсрэг маш сайн тоглолоо. Улиралд бол 3-1 байсан шүү дээ. Bulls хожсон Тий, байсан. 3 шүүртсэн байсан. За тэгээд плей-ины галзуу ганц тоглолт бөмбөг бүрийхэд Сүүл Chicago дахиж хожиж ин чин дээр нь бичигдэж байгаа шүү дээ. Улирлын байрал дээр болов. Тэгсэн тэгээд Tyler Hero ч галзуурчдаг юм байна лээ. Тэгээд энэ хоёрын сакс тоглож байгаа агуулга шал өөр байгаа. Тийм тэгээд яг энэ тулцсан тоглолтод ялгаатай л байна. Chicago-ч тэгээд плей-ин тоглол дуустгал баг. Сүүлийн 3 жил Miami-д хожигдож мултарлаа ш дандаа. Хожоо сурчихгүй нөгөө. Энд нэг ингэсгээ тоглоход болчтой ингэ. Улирал плей-офф хоёрын өөр гэдгийг л харуулчлаа бол да ялч байна. Плей-ин ч Улиралд Chicago Bulls хождог, плей-ин Miami Heat хождог ийм л дүр зураг яг дорнод бүсэн энэ хэсэгт үүсчлээ. Улирал төргөө өгж байгаа л тий. Та нар лагаа гэж байгаа. Яг та нар амар юм а гэж ярьж явж байгаа л яг туусан газрыг очиж байгаа. Тэгээ түрүүний Dallas Mavs-ийн тоглолт шиг яг тоглолтын турш Miami Heat илүү гараагүй юу? Биш ээ. Илүү гараагүй шүү дээ. Ер нь 20 20 явсан бол явсаргаа л дууссан. илүү өсөөр бас. Бүр юу ч өгөөгүй бүр. 10 дотор ч ороогүй тий. Тийм шүү дээ. 10 дотор ч ороогүй. Ямар ч гэрэл гээгээ өгөөгүй шүү. Нар үзүүлээгүй тий. Bulls-ыг Lakers-ыг хожсон болохоор тэр нөгөө 12 секундэд 9 оноо авсан болохоор л их найдаад байсан. Bulls-ыг баг амар гэж яриадсэн сайхан Би баг. амар ихтгэл тавиадсан. Тэгээ тийм зүйл болсон гэж. Тиймэрхүү болсон. Bulls ч баг л үүрчтэй шээ. Эхний шатанд манайх юутай хэлээ мэлээ гэж ярьсан явж исэн хүн байгаа шүү баг. Тиймэрхүү яриамаар явуулсан. Тийм барай болоог л дээ тэгчихсэн. Манай хуланч тэгээ өөрөө бас жоохон туршлагатай байна л да. Texas хоёр очихоор Би ойлгосон плей-ины тоглолтууд надад тэрийг ойлгуулсан шүү. Лекс одоо хайшин бүүст хожигдоогүй бол баг хоёрлоо үзэх гэдэг юм хайшин тий. тийм юм шүү. Бүүс тий. Тэрийг харин нөлөөлөө ярьж Тэр ирсэн. Portland бүүс Миний толгойд дон гэж асаад нөгөө LeBron зургалцсан байна гэсэн чи боог яах тэгдэг байхгүй юу гэх амар үлгэж байгаагүй юу. Хоёрлоо санаа байсан Ер нь санаа байсан баг. Плей-оффын 2 дугаар шатнд дуулан Lakers Warriors-тэй тааруулахгүй юм тий. Хэрэв Minnesota-г хожоо гараад Магадлал баг тэгвэл шүү. тий. Энэ баг таарчих гээд хоёр дахь шүү. Тэгвэл тэгээ хүмүүсийн хүссэн хоёрдугаар шат үстэй. баг сүүлийн удаа таарах баг. Тийм. Хоорондоо. Тэгээд конференц финал нь яг Legend Super-Odтой баг тэгээд нэг залуу Rising Star-тай хоёр багийн хооронд эцсийн үс солигдох тулаан явагдаал. Clippers Denver OKC энэ хоёрын ял нэг. Энэ гурван нэг тэгээд нөгөө хоёр нь хоорондоо. За доорондоо тэгээд Bulls нэг багтаа 3 дараалж плей-инд хожигдож болтно гэдэг бас юм л та. Miami ч одоо ерөөсөө юу вэ? 4 жил дараалаад плей-инд тоглоод нэг жилд нь тэр эхний жилд нь финал гарсан байх шүү те. Бурхан минь. Тэгснээ энэ жил сая одоо за өнөөдрийн хожлыг араас нь өргөжлүүлээд бас ярих байх. Miami зүгээр ингэжтэй юм шүү. За Bulls хаахнаар явж байна. Ойролцоо явж байгаад хилээ энэ тоглолт эднийг амархан ухчихна те. Тэгээд тооцоолог багт нь нэгээр гарсан залуугийнх нь ухаж игээ гэж зургалт юм шүү. Энэ тэгээд яалтчгүй л тэгээд нэг юм хувь тохиол юм те. Одоо яг энэ дэр харагдаж. За тэгээ гол нь өнөөдөр өглөө болсон. Дайны хутлаа өндөрлөн гэж. Юу болов юм ба? Тайлбар дээр нь суусан шүү дээ. Хожсон нь Cavs-тай тоглох ёстой байсан. Атланта Miami хоёрын хооронд өрсөн баг. Гэртээ ярих байсан. Тэгээ би Атлантаг өстэй ингэж тоглоно гэж бодсонгүй өглөө тэгээд. Үгүй тэгээд Miami чинь ярахгүй. Бас баларж явж байгаа. Сүүлдээ нь орж ирсэн шүү дээ Атланта. Харин ч ойртуулж орж ирсэн баг. 6-аар илүү гарцсан явжсэн тэгээд ирж их орд тэгээд. Атланта чинь тэгтээ Cavs-тай хэрвээ таарсан болвол дараалсан хожлын цувралын хоёр тоглолтод бүр хожиж өгөөд нураацсан баг штэ. Cavs эсрэг хамгийн сайн тоглосон баг. Бас нэг таарахгүй тийм. Үгүй одоо тэгэхэд бас юу ч болцсон юм мэдэхгүй. Харин тийм. Тухайд яг юу ч болсон. Хойд одоо Яг Cavs-ийг ид бужигч яхад нь хоёр очсон шүү дээ. Тийм. Яг ид бүр яг энэ хоёр хооронд 15 дараадад хожигдсон байсан үед нь зогсоогоо хийсэн шүү. Тэгэхээр бас нэг юм байгаа хэлээл байна. Тоглолт таарахгүй тийм. Үгүй тэгэхдээ тэгэхэд бол Jalen Johnson Тийм байсан. өөр бүрэлдэхүүнтэйсэн. Одоо тэр бүрэлдэхүүн. Хаантарч байсан үе шүү дээ. Тийм. Тэгсэн чинь нөгөө хаантар чинь одоо Cleveland-тэй явж байгаа шүү. Тэр Cavs айгүй зүгээр амиц тийм. Тийм. Ливер хантер хоёр ч бүр. За эднийх доороос гарч ирээд энэ эвгүй нөхрөө энэ авч ягцсан юм шүү.
Атлантик бол гайхсан леверийг авч удаа. Тэр Хантергийн гой зал баг те. Өнөөдөр тэгээд ерөн зүгээр өмнөх тоглолтын дээр Майами ч угаасаа харсан байх. Атлантаг яаж зогсоох юм бэ гэдэг дээр бол ерөөсөө л Трианыг л хязгаарлаж байгаа. Трианы ассистийг өгүүлэхгүй бай. Тэгэл болчихж байгаа байхгүй. Өнөөдөр тэгтээ чичирсээр бас 11-ийн дамжуул өгсөө. Оруулж ирсэн шүү дээ. Тэгээ хожигч боломж ирсэн шүү дээ. Овертайм гарсан шүү дээ. Тий. Сүүлд тэр 3 шидэд Триан оруулаад хийцэн бол тий. Оролт хоёр би гайхаад энэ одоо хамгийн баг талбай дээр хамгийн тарган хүмүүс дээ. Тийм шүү дээ. Хамгийн үр дүнтэй байгаад байгаа. Харин тэгсэн мөртлөө тий. Өнөөдөр жишээ нь яг үндэ төгсгөлийн мөчөд би тэр Теренс Мэн биш Няны гарахгүй байх та гэж нэмэлт цагт зөндөө бодсон. Яа юу л юм бэл л дээ. Оноо авалцаатай тэгээд шийдвэр гаргацаатай. Туршлагатай тэгээд шийдэлттэй хамгаалттай. Жог удаан л да. Гэхдээ энэ яг юугаар хамгаалцдаг те. Боломжоор сайн хамгаалцдаг, мэдрээд хамгаалцдаг. Өсгөл рүү тэгээд Хамгаалалт дээр нөгөө байрлалын алдаа гараад. Тий, байрлалын алдаа гараад. Яг хурдаар бол дутна. Гэхдээ зөв байрлалтай байгаад байдаг. Яг үнэ. Тийм аа бол. энд веганс бас алдаа хийхгүй гэж их хичээж бие татсан юм билээ. За тэгээ нэмэлт цаг ингээ гарсан. За 10-аар гараад бэтлээ тэр бүгдийг нөөжл гараад ирлээ. Инкерэл Майами аюултай байдаг. Тэгтээ харамсалтай Жими байхгүй юм да. За одоо гол нь тэгээд Майами Кавстай яаж харж ийн байрлалуудын давцлаар бодоод үзье л да. Хайрг бах уу Кавс. Яаж боломжгүй юу? Зүөх үү. Зүгээр Жимитэй байсан бол юм бодуулах байсан баг. Сандраг нас тий. Жимигүй учраас яг хоёр мичл хоорондоо тулна. Тий. Гарланд тэнтэй тулах юм. Хиротой. Гарланд мичэлтэй, Хирон мичэлтэй тулах байлгүй. Гарланд нь энэ Дэвинтэй тулаад. Дэвинтэй тул. Тэгээ Хантер чинь сэлгэнээс тоглуулад байгаа. Кливленд чинь нөгөө талд. Кливленд арай илүүл юм байна. Доороо илүүлтэй. Нөгөө хоёр. Тэгээ Бэм, Калил Вейр хоёр ч бас муу хүмүүс биш. Тийм, муу хүмүүс биш. Үлрэлт бол 2-1 Кливленд илүү байгаа. Гэтэ Майамид одоо Жими Батлерыг тооцох юм бол тэр финалд хүрч исэн ротейшн нь ер нь байгаа юм шүү дээ. Бэм Хиро, Данк Робинсон гурвал байгаа юм шүү дээ. Калиб Мартин байхгүй. Гэнсент байхгүй, Макс Трус байхгүй, тийм байна. Ер нь тэр гурвал. Тэгэхээр хэцүү л дээ. Хэцүү мэн хэцүү. Гэтэ бас амаргүй. Хоёр хожил цулгааж мэдэн шүү. Тий, одоо жишээ нь Кливлендийн эсрэг Атланта гарснаас л дээр. Яг үнэ. Чикаго гарснаас л дээр Майами гарсан. Илүү үзүү штэ. Тэгэхгүй бол нөгөө хоёр нь бол зүгээр 4-4 тэгдүүлэх магадaltaй байхгүй. За тэгвэл үргэлжлүүлээд оронд бусын хамгийн сонирхолтой цуврал болов уу гэж бодож байна доо. Detroit Knicks уучраад харлаа. За энэ цувралаас зүгээр хэдэн удаа хөөгдөх бол гэдгийг л бодож байна. Bad Boys 3. Одоо зохион болно. Энэ л гоё юм болно. Тэгээ Detroit чи юу яаж байгаа юм бэлээ штэ. Нөгөө гэртээ ихт өнгөрсөн жил чи нөгөө Philly Нью-Йорк таарад хөрш можууд штэ хөрш хотууд. Пенсильвани, Нью-Йорк мож хоёр ч. Тэгсэн чин нөгөө Philly-гийн талбай дээр болсон тоглолтууд дээр Нью-Йоркийн баахан фэнүүд тасалбар аваад очсон. Нью-Йорк гэртээ тоглоод байгаа юм шиг л байгаад байсан штэ. Аль ордон сольсон ч хамаагүй. Тэрнээс сургамж аваад Detroit-ийн сая плетэндээ амар хяналт тогтоож байгаа юм байлээ. Зөвхөн Мичиган мужийн паспорт бүртгэлтэй картаар кредит картаар л тооцоо хийж өөрийгөө баталгааж байна. Санаатай биш үү? Тэгтээ айгу зөв нүдлээ. College одоо талбай даваалал болчих гээд байна. өөрийнхөө талбай дээр бүүдэлд зогсчихвол муухай үстэй. Тэгвэл бол дүүрхийн нөгөө Мичиган Детройт ч бас яг амьдралын болцоо боломж жоохон ажилгүйдэл мөдөл ихтэй хэцүүхэн газар шүү дээ. Тэнгүүд Нью-Йоркийн ч баян мөнгөөр зодоод билетүүд нь авчаад идэг байхгүй. Детройт билет, Нью-Йоркийн билет өрч үнийн зүрх асар том байна л да. Бас хоорондоо ойрхон бүс нутаг. Энэ Пенсильвани юу Мичиган Нью-Йорк мууж гуравч ингэ зэрэгэлдээ нэг гол тойрол байж байгаа шүү дээ. Мичиган мөрмөө тойронд. Хот ч өөрөө спорт гоё дуртай дэмждэг. Тэнгүүд бейсбол тий. Тэр чинь угаасаа нөгөө зочин багийн тасалбарын квот гэж байгаа шүү дээ. Энэ улиралд юу юм бэ? Детройт 3-1 юм уу? Тий. Олон юм баг. 2-2 шүү. Тийм. Тий. Гүтээ. 3-1 үлээ. Энэ тоонууд нь 3-1 яриад. Тийм байна. 3-1 гоё залуу. 3-1 юм биш үү? Дөрөвлөн дээр нь дөрвөн тоглолтын дээр дөрвөн дээр нь сайн тоглосон шүү дээ.
Одоо тэгээ энэ цуврал дээр л нөгөө хамгийн гол асуумаар байгаа юм маань сэлгээл байна л да. Одоо Нью-Йорк Никсийн гарааны тавтан супер ч гэсэндээ сэлгийн Детройтыг бодох юм бол харьцангуй таар байгаа даа. Одоо манай типс нөгөө Детройт нь илүү сайн тоглолт юм байна. Плей-офф хэлэхээр сэлгийн бүр шаардлагатай болно. Тэгэхээр Никс Детройтыг баггүй юм шүү л гэж би асуумаар. Нэг юм апсет гарч магадгүй цуврал гэвэл энэ л гэж байна. Аха. Детройт хожиход бол би баг гайхгүй тий. Никс яг амар бүрэлдэхүүн мөн тэр 5 тоглогч. Гэтэ тэр 5 чинь 50-с дээш үеийн амжилттай багуудын эсрэг нэг ч хожижлон мож аваагүй. Тийм шүү дээ. Тий. 0 шүү дээ. Тий. Тэгэхээр чин нэг юм хилээд шүү. Эсрэг бүсийнхаа биш 50-с дээш өвч биш. Бүсийнхаа болон өөрийнхөө бүсийн топ 2 нийлээ 4 багийн эсрэг. Тий. Одоо лигийн топ 4 багийн эсрэг нэг ч хожил аваагүй. Тэгэхээр чин нэг юм хилээд шүү. Тэгээ плей-оффын тоглолт чинь тэр нэг 4 багийн тоглолттой адилхан л нэг юм ширүүл контакттай луур амьсгалтай хэрүүл зодоонуудын юу юмтай л юм болно шүү. Детройт гэж яаж байгаа өөрсдөө баяа Bad Boys 3-гээ бодчиход Тэгсэн байгаа шүү дээ. Тэр Бизлиг харсан мэт. Стюарт байна. Бизли тэр Янастай нэг баг өгч одоо яг яагаад байгаа тий. Тэгээ Янас өөдөөс нь очиод эхлээд алчихсан тийм. Эхлээд зүгээр тоглоод ингээд Хаалт хийснэ. Тэгсэн чинь Bad Boys-гээ бодсон юм жил шүү. Детройт бас гоё үзүүштэй юм гарна. Угаасаа хүндүүд байна шүү дээ. За Осор Томпсон байна. Азиа Стюарт. Азиа Стюарт байна. Бизли ч бас Bad Boy болсон юм жил шүү дээ. Тэгээд Канем ч гэсэн анзааруул өөрөө нэг тийм жоохон хурц характертай шүү. Нэг тийм инээж ханайдгүй. Тэгээл ингээл байгаа байдал нэг тийм хүнтэй хар ярга ядж байгаа юм шиг. Дэниш Шрёдер очихсан байж байгаа. Тий. Детройтс би бол аюу гоё тийм юу хардаг болсон шүү дээ. Одоо сүүлийн нэг гоё нэг Өрсөлдөөн. өрсөлдөөн аяг нь. Ягаад чин Тэгэхгүй нэг ойлоо гарч ойлоо гоё шүү. Ингээд тоглоо гараа авчихлаа чи. Талбай дээр чи өрсөлдөө шүү дээ. ягаад чин ойрын хэдэн жил тиймэрхүү амар шивуур амьсгал нэг олон мэдрээгүй учраас нэг ийм баг гараад ирэхээр баг гоё санагдаж Нэрээ гоё. Зөв өрсөлдөө. Гэхдээ тэр талбай дээр л өрсөлдөө шүү дээ. Хэн хэмжээс хитрхгүй байх. Тэгэхгүй байвал гоё. Тий. Индиана Детройтын хэтрүүлчихэд байх магадлал байгаа байхгүй. Индиана Детройтын зодоо шиг юм болоод болохгүй. Зүгээр байна. Тэр чинь спорт биш юм байна. ухаалтай. За ингээд Bad Boys тавьсан хүлээлт бол асар өндөр байна. Тэгээд өнгөрсөн 2-7 хоногийн өмнө Нью-Йорк хэвлэл мэдээллүүдээр бичсэн нэг бяцхан зүйлийг сонирхуулаад энэ хэсгийг өндөрлүүлээ. Sunny League гээд гимнастикийн Америк нэгдсэн улсын од тоглогч нэгдүгээр игнэн суугаад Никсийн тоглолтыг үзсэн байна. Тэгээд тэр тоглолтын дээр Анноби болохоор бүр онцгой сайн тоглолчч. Тэгээд Crash нь Sunny League юм байна л да. Тэгээд Нью-Йорк хэвлэл мэдээллүүд ерөнхийдөө Annobid зориулж нэгдүгээр игнэндээ VIP судалтай Sunny League үргэлж суулгая плей-офф гээд иймэрхүү хөгжилтэй нэг яриа бол яваад байлээ. За өргөжлөл Индиана болон Milwaukee Bucks энэ цуврал хэрхэн үргэлжлүүлэх юм бэ? Улиралд энэ хоёр хэрхэн тоглосон юм бэ гэдгийг харцгаая. Энэ өдрөл энэ цуврал зүгээр нэг сайн мэдээтэй л эхлэх гэж байна. Damon Lillard 3 дахь тоглолтоос буюу өөрийнхөө талбайд хийх тоглолтуудаас эхлээд ороод ирэх юм шиг байна. Ер нь бол бэлтгэлдээ, контакттай бэлтгэлдээ ороод эхлэх зөвшөөрөл авцсан байлээ эмчнээраасаа. Тэрнээс өмнө гэхдээ цуврал дуусчих вэ тий. Хоёр тэг л болох байх л та. Тэгчгээр чинь хэцүү шүү дээ. Гэхдээ гэртээ очиод 2-2 болгочих юм билээ. Индиана Улиралд 3-1-ээр Bucks илүү бүсийн шүү дээ. финал хүртэл явцсан баг шүү дээ. Гэхдээ энэ улиралд 3-1-ээр Bucks илүү шүү дээ. Чүүлээ шүү дээ. Тэгэл Энэ хоёр өнгөрсөн плей-офф дараад Янас нэг эвдэлтэй байсан тий. Тий. Тэгээд Индиана нь хоцсон. Дэлгэрд одоо 3 дахь тоглолтоос орж ирэх гэдэг чинь бас найдвартай биш. Одоо яг одоо форм Орж ирчихгүй баха. Бэлтгэлээ бол бүр хийгээд эхэлсэн юм шиг байлээ. Гэтэ тоглолтын мэдрэмж гэдэг өөр л юм л байна. жоод өсөрсөн байгаа. гэтэл илэрч шүү дээ. Ихтэл хэлээд. Тэгээд би одоо энэ дээр л эргэлзэж л байна та яг тэр юм гэж хэлгээд одоо. Уулын лидер технээсээ байвал би Bucks гэн. Бүгд л их бах тий. Тэгээд лидерд орж ирээд яа нэг чинь тэгээд За баг Индиана даваатай. Өнгөрсөн жил Индианаг яаж тоглосныг бодохоор бас яг байх хэвээр баг мөн. Яг нодлон бүсийн шгшээ хүртэл явцсан. Бостонтай хамгийн амар тоглосон баг шүү дээ. энэ жил Индиана их хэрэгэлзүүлж илаа шүү дээ. Нөгөө бүсийн шгшээд үрээд ирсэн багч нэг one season wonder байсан юм шүү те. Бараг л зүгээр ганцхан өдрөл нэг сайн тоглол игч байгаа юм шүү. Гимээр байсан чи сая ер нь All Star-аас хойш Индиана бол амар сэрэгчлээ шүү дээ. Халибурт ямар амар формтой болчихов. Тэгээ босд нь хийдгээ хийгээд эхэлсэн. Тэгээ гимтэл бэртэл алга. Гол нь удирлын ихэнд энэ багч нөгөө Несмит нь байхгүй, Нэмборд нь байхгүй. Тэгээ энэ гимтлүүдийн асуудлууд байгаад байсан байхгүй. Одоо болохоор ер нь фул ростероор плей-офф орох гэж шүү дээ. Тэгэхээр итгэх шалтгаан бас нөгөө шалтгаан болж байна. Клиперстэй л адилхан байхгүй юу? Удирлыг ингэж өксөж явсаар хагаад одоо оргил үе дээрээ плей-оффтойгоо золгочихж байгаа. Би бол Янас энэ зүүн
одоо Индианад хожигдооч мөн плей-оффт ер нь дээшлж чадахгүй хожигдоод Янис энэ зүүн хотоосоо явах байх л Би зайлаад өгье гээд. Тийм. Чи юу ч бүтэж байгаа юм алга. Улирлын ихэнд маш их яригдсан сэдвчтэй. За үргэлжлүүлээд бүгдээрээ дорнод бүсийн плей-оффын тамга өгцгөө юм бас эхлэе. Cavs Miami. Cavs Miami юу? За 4-1-ээр Cavs. За Bucks Indiana. Bucks Indiana. 4-3 Одоо шүү дээ. гэж үзье да. Indiana арай л даваа талтай. Тэр эхний хоёр тоглолтыг ер нь Indiana асуудалгүй авчна гэж үзэх юм бол. За New York Knicks Detroit. За New York 4-3. За Boston Orlando. За Boston 4-1. За хамгаа юу гэж бодож байна да. Cavs Miami. Cavs 4-1. Адилхан байна яг Нямбатай. За Bucks Indiana. Индиана 4-2. За Knicks Detroit. За яах вэ 4-3 Нью-Йорк. Нью-Йоркийн тэр За, цаавар Boston арай л Orlando. идэвхтэй. Бостон Орландо за 4-2 доо. Бас хоёр ажил өгч дээ. Эвгүй жоох юм. Яаж байгаа нүрэл. Орландоогоо найзлаад байгаа юм тий. За богийнх Cavs Miami дээр тамга өгнө. Cavs Miami 4-2. За Cavs. Bucks Indiana. Индиана 7 тоглолт 4-3. Knicks Detroit. Knicks 4-2. За Boston Orlando. 4-2. Boston. Бог авах тэрх баг ядах. За дорнодынх ер нь нэлээд адилхан биш үү? Минийх ч гэсэн. За Cavs Miami 4-1-ээр Cavs, Bucks Indiana 7 тоглолтод 4-3-аар Bucks хожно. Knicks Detroit-д 4-3-аар би Detroit-ыг хожно гэж өгсөн. Тэгээ Орланд гэсэн. Boston Orlando дээр болохоор би сая уулан та хэд яриаг сонсоод эргэлцчихлээ. Тэрнээс ч би бүр 4 тэг гэсэн байсан. Гэтэ 4 тэг байж дөрөв тэгээрээ боломжтой өгч боломжтой. бас авраг авсан хүмүүс өөр ээж магадгүй шүү дээ. Хулангийнхттай хоёр нь өөр юм биш үү? Хоёр нь өөр. Detroit, Milwaukee юм. Тийм ээ. Бид нар ч матгаар Индиана, Нью-Йорк гэж байна шүү дээ. Индиана Би жоо шинэ хүн болохоор гой Гэтэ бодсон ер гэж нь байгаа. болно. Таамаг шүү дээ. Тий. Таамаг дээр юу ч болж бол дундуур нэг хүн бэртэ гараачвал бүх юм оронгороо юм. Одоо тэнгууд үзэгчнэр ингэдэг байхгүй болаа. Энэ их юм эднэр нэг юм эддэм шиг баг энэ манай огийг хожигдно гэлээ гэдэг. Зүгээр л миний л бодол ч тий. Энд чинь яг тэгээд дараа нь тэнгууд зөрчин. Зөрөх юм зөрн тодорхой. Тэгэн горч. Тэнгууд энэ мүү ингэж ярьж ирсэн энэ худалч гэдэг байхгүй сонио. Тэнгүүд одоо би бол чинь ингэж боддог ш тийм хүмүүсийг бид нарыг ингээд өөртөө бодлон зүрэнгүүд биднийг худалч гэж байгаа шүү дээ. Биднийхаар болчингууд чи ч гэсэн худалч байхгүй яг үнэ. Тий. Бид нартай чи зөрүүл тэнийг юм бичээл комментээр яриад явжсэн тий. Яг энэ Солон дөөргөө хараарэ. зөрдөг дээр хамгийн амар 2 или 3 жилийн өмнө Майами бүр өстэй. Амар Балсан баг. жинхэнэ бүх хүнийг тэрүүлсэн шүү. Амар гарсан. Би нэг яг өөр төрөө төгсөн чи за яриа болохгүй маань эфирээр. Амар гарсан Майами нэгээр гарсан Баксыг очоод. Тэнгүүдээ дараа нь Нью-Йоркийг очоод. Бостоныг нухдаг шүү. Тэгээ Бостон бүр 3 дэгээр хожиж явж байруулад 8 цуврал чин заяо. Үнэн 7 цуврал нь миний яг зургаснаар болсон заяо. Майами л зүгээр Харин тий. хожигдсан байхад би амралт аяллаар бүр ингээд сар явах гэсэн байна. Дууссан та тэгээд юм болсон. дуусаа. Амар зөрүүл. Тэгэхээр энэ бол зүгээр л бидний одоо таамагч гэж хэлэхгүй зүгээр л бидний нэг бодол. Таамаг л гэнэ л тий. Таамаг л ий. За. Таамаг. Минийх бол хүслийн жагсаалт шүү. За тэгээд таамаг. улирлын төгсгөлд хинэн вангатсан байхыг бүгдээрээ тэгээ харах бах. Өнөөдрийн баазрын хувьд ийм байлаа. Эх 7 хоногт плей-оффын анхны тоглолтууд хэрхэн өрнөсний талаар бид хамтдаа ярилцах болно. Хамтдаа та бүхэндээ баярлалаа. Нэвтрүүлгийн хамтран ажиллагч хамтдаа дөрвөлж алхахны Unitel Group баяртай үзэгчтэй. Баяр та.